За, сайн уу манайхаа, бид хоёр, тэгээд манай хоёр найз, бид дөрөв найзуудаа аялал хийж байна. Өнөөдөр бол тав дахь өдөр, бид дөрөв ийм март орчоод, ийм мартаас юмнуудаа авчаад гэр гертээ хариад өөрсдийнхөө юмнуудыг бэлдээд уулзаад одоо л хөдөлж байна. Одоо 3 өнгөрч байна. Өнөөдөр T-ийнхаа тоглолтыг үзэж чадаагүй ч гэсэн найзуудтайгаа аймар гоё байна. Хичээл орсон ямар байна? Ангийнхаа хүүхдүүдийг хараад үнэхээр гоё байна. Зарим найзуудтайгаа бол бүр үнэхээр таниагүй явж байгаад хүү золоо гэдгс чи би бүр гайхаад хэн билээ гэж харсан чинь боб болцсон. Цагаан найзууд маань боб болцсон. Танигдахгүй байгаад байсан шүү. Та нар ингээд зам мөн битгий тийм аймар борлолтоо. Гэхдээ бор байхгүй шүү. Бид нар энэ жил 12 дугаар ангид орсон. Та хэд хэддүгээр ангид орж байгаагаа коммент хэсэгт бичээрэй. Манай 9 сартай жоохон дүү явж байгаа. Одоо өнөөдөр яг гоё дулаахан байж таарлаа. Гэхдээ Тэрэлжид очиод хүйтэн байх нь байхаа. Тийм, бид нар бүгдээрээ куртик авсан, дотуур өмд авсан. Тийм, гоё байх гэсэн чинь daarаад байвал бас тэнэгшдэг. Тийм. Одоо аяллаар явж байгаа сэтгэл ямар байна? Гоё байна. Гоё байна. Очоод яг юу хийнэ гэж бодож байна? Миний явуулсан TikTok-уудыг хийнэ гэжтэй нэ. За. Бүгдийг нь бол арай хийж чадахгүй л ах. Золоо чинь бараг 20 30 юм явуулсан байсан уу? Тий. Тэрийг бол нэг нь 10 минутанд хийнэ гэж тооцоолсон. Агаарын зам дүүжингүүр хоёророо явчаад хоол моол идчихээ. Тэгээд нэг би хамгийн дээд талдаа тавыг л хийж чадах байх гэж бодож байна даа. Хамгийн гоё тусалж байгаа хүн манай найз Хүслэн байгаа. Тийм ээ. Баярлалаа. Хаачих жаа байлээ бид нэрээ хэлээрэй. Тэрэлж. Тэрэлж хаа нилээ? Экстрим Монголиа. Манай Хүслэнгийнхаар бас зочлоорой та хэд маань. Тэрээ 10 сараас өмнө ирээрээ. Тэгээ 10 сараас өмнө ирээрээ. Энэ бичлэг 10 сараас өмнө гоё орчих байхаа. Тий, орноо. 10 сараас өмнө очиагүй байсан ч гэсэн хавар нээгдэнгүүт нь гоё очиж анги хамт олноороо найзуудаа гоё тоглоорой. Гэр бүлээрээ очиорой. Гоё шүү. Тэрээ. Миний бичлэгний алтан партнер Маргад. За, сэтгэл ямар байна? Найзуудаараа хонно гэж бодохоор бас аймар гоё байна. Тийм, хотод биш те. Бид нар чинь дандаа бие биенийндээ л хонодог. Агаар. Тийм. Хотоос гадуур шүн мөн ингээ од мод харагдана. Тийм, тэгэж хонно гэж бодохлоор гоё юм. Гэхдээ Маргад өмнө Хүслэнгийн амралтын газар хонож байсан мэт. Хонож байсан, Хүслэнгийн төрсөн өдрөөр нэг удаа хонож байсан. Тэгэхэд айгүй гоё байсан. Өөр зун юу хийв Маргадаа? Зун Хөвсгөл явсан. Хөвсгөл далай үзсэн. Тийм, зуны миний сонио хачин гэх юм бол би Найрамдал явсан. Найрамдал дээр гоё влог хийгсэн боловч аймар олон ачаанаасаа болоод камера үлдээсэн. Найрамдлын дурсамж бол үнэхээр гоё. Бид хэд дараа жил бөөнөрөө Найрамдал явна. Тэр ангиараа ирэхэд автобусын дотор юм мэдрэгдэг юм шүү. Харин тийм, эсвэл санахгүй байна уу? Өмнө бид хэд ангиараа яг ханш нээдэг өдөр яваад автобус нь шаварч суугаад угаасаа буруу зам руу орчихсон. Бүгдээрээ 1-2 цаг бүр гол гатлаад бараг бэ сууж муугаа тий бэ суусан тий. Бүр шавраар алхаад голын цаана гарсан эдрүүгээ мах захаа шидээд аймар чутарсан, бүр ингээд гутал 8 нотон оймс оймс ингээд шавар болчихсон нэвтрээ. Тэгээд гол гаталдаг нь л аймар сонирхолтой байсан. Энэ самбараар ирэх юм биш үү? Гадаа чинь ямар гоё байна хартаа. Яа, юун даарах бүр шарж шít наа. Тий. За. Яг 12 хүүхдээ Манай 12. Та хоёр яагаад үлдээд байгаа юм бэ хүү? Явал та. За, энэ хаанхын гүнж бууж ирж байна. Өө, царайгаа харуул нуудаг гүнж. Аа за, буугаад ирчлээ. За, сайн байцгаана уу манайхаан. Тэгэхээр энэ Extreme Mongolia гэдэг газар сурвалжлага хийхээр ирсэн байна. Ачаануудаа бүгдийг ингээд өөр дээр наасан байгаа. Тэгэхгүй бол гарт барьж явах гэж үнэхээр хэцүү байна. Бүгдийг нь бас жоохон найзууд руугаа шингээсэн байгаа. Гэхдээ жоохон чимээгүй авахгүй бол надаа өгчүүл яана гэж. За ямар ч байсан гадаа аймар гоё нартай дулаахан ирнэ, аймар хүйтэн салхитай байна. Найрамдал дээр яг ийм байсан, ийм байснаас нь болоод миний хөл бүр үнэхээр аймшигтай түлэгдсэн баа. Би түлэгдсэнээ мэдээгүй бүр ингээд миний хөл халаад байна л гэж бодоод байсан байхгүй. Халаад бараг дээр нь өндөг шаарлаа за юу. Манай багш нар бүр сандарлаа. Тэгсэн чинь харин ойсоо доошлуулаад үзсэн чинь нар нь түлэгдсэн байсан. Гоё царай гаргаар, ядраагүй царай гаргаарай. Гоё цоглог царай гаргаарай найзуудаа. Ангахай. Ангахай. Алхаад явлаа л та энэ хүүхэд чинь. Өө харин. Зүгээр Аа. Унтраалаа шууд надад өгч чинь. Оо юу ч юу сая камер унтраалаа шууд надад өгч. За одоо хүслэнгийн элч хувцас өмсөж байна. Outfit check. Эргээрэй. За намайг. За. Золоо энэ. Хойтлын тэнгэр бүр энэ хардаа мардаа тийм аа тий. Нар мар яг ингээд үссэн. Шатаараа дээшээ гарч ийн. За. Доотлоо хараарай. Салхин тийсч байна. Яач? Хуцаа ночлоо. За хүслээ бичлэгээ хийгээрэй. Яваад эхэлчих юм уу шууд? Аа за. За яаж хоёр гараараа барих юм байна. Би бол энд жоохон дол явчихсан. Тэр ангийнхантайгаа аяллаар явхад бол энэнгээр яваагүй. Би энэ жоохондоо яаж явсан болоо? За одоо замынхаа талд хүрээд ирлээ. Э хайрхан. Нөгөө хэд маань ингээ явж гин. За одоо нөгөө том юун дээр чи ирлээ дээ. Э бурхан минь. Та хэд маань гоё ийшээ ирээд над шиг бичлэг хийж болохгүй шүү. Зүгээр л мөрөөрөө яваарай за юу. <laughs> Утас муцаа хямдаж маллаж явах гэж эн чинь бүр тэрнээсээ их юм болж шүү. Манай эгч явж гин үү? Хүслэн гарсан уу? Энэ эзэгтэй мөчөд тулж ирээд байна. Биндрээ. Болсон уу? За ашгүй дээ. Ийм гоё байгальд найзуудтайгаа ингээд явна гэдэг чинь бүр аймар том жаргал байхгүй. Дээрэс нь айгүй гоё дурсамжийг бүтээн. Йоо, хүрээд ирсэн шүү. Тийм би чамайг өөр гээд наашаа хараа гээд ахт чинь наашаа харчаа та яасан баг тий. Йоо, аймар том зэв байсан шүү дээ. Тэрэн дээр нэр би бүр аймар паниктаад. Манай энэ тэнгэр юм биш. Яа. Хой нэлээд савлт юм байна. За. Баярлалаа. Тэр их ямар Оо, хараа. Оо. Баяртай. Баяртай. За бид хоёр үлдсэн. Нөгөө хоёр чи яваад төгсөн. За яваад төгсөн ч хайш. Хоёр өндөг мөгөө. Оо. Нийлүүлж байгаа чи. Нөгөө давхарлаа давхарлаа. За. Удахгүй тий. Энийг хөгжин хөгжин хийдэг юмудаа үгээр авч ирсэн хэрэгтэй. Би тэдээ хийсэн нэг иймэрхүү. Тэ сууж гин. Тэнд бас идэж гин. Гадаах орчингоо харуулъя. TikTok хийх гээд тийш явж гин. Зам дээр хийя. За энд л хийч. Би яг ганцаараа нэг TikTok хийх болчихлоо. Манай нөгөө бүжиглэхгүй гэж чинь. Тэгээд манай найз хажууд намайг дэмжиж цуг ханьтай гоё байж байна. Тэгээд царайгаа гэрлээр хаана нэг яг гэрэл шиг охин байгаа. One, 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 one. За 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 за. One, one, one. Энэ юм уу? Энэ энэ За сайн уу манайхаан би тэд орой TikTok хийгээд тэгээд юм ярьж суугаад агаар цохиулаад шууд аймар их унтаад цэрээд 5 өнгөрөө цэрээд одоо. 7:42 болж байна. 7:42 болж байгаад би нүүрээ будах гээд байж байна. Ямар ч байсан бидний хийсэн TikTok-ыг үзмээр байвал 7-гийн тоо Золоо гэд TikTok-оос хайгаарай. Эсвэл шууд Золоо гэхлээр гарч ирнэ тий. Тэгээд хайгаарай найзуудаа. Yellow diamonds in the light, and we're standing side by side. Гадаа бороонд TikTok хийхлээр ийм л аймар болдго юм шүү. Ячаад өнөөдөр аймар бороотой. Би тэгэд одоо хажуу талынх нь авралтын газар дээр ирсэн. Тэгээд бильярд тоглож байна. Манай эмөөгөр буцаж ирээд бид нарыг аваад явна. Бид нар өчигдөр нөгөө гахай махай авсан байхгүй 1 кг. Тэгээд тэрийгээ шарсан. Тэгээд л болоо тий. Өндөр яа. Сайн уу вэ? Энийг аймар хүчтэй яах вэ? Тийм онцох. За аялал дууслаа. Би тэдий энд бас хүн унтж гин. Машинд уйдсан хүмүүс ийм юм хийж амьдардаг байгаа шүү. Манай найзын гар нь гоё, хүнс нь гоё. Энийгээ жоохон зүссэн, энийг нь нууц. Миний бол нойр хүрдэггүй. Аймар эрт унтчаад тий. Аймар эрт унтаад аймар эрт сэрсэн хүн өдөржин юм цоглог байдаг. Та нар ч гэсэн одоо хичээл сургууль эхэлсэн юм чинь тий. Гоё эрт унтаад эрт сэрэх юм бол өөр чинь ашигтай, өдрийг илүү үр бүтээлтэй өнгөрүүлнэ. Тийм ээ? Тийм ээ. Тийм. Над шиг ингэж буруу ар сууж болохгүй шүү. Би одоохондоо жоохон ажил амжуулаад байгаа шүү найзуудаа..